Бас их хүнд хүчээр ажил хийдэг энэ салбарын ажлын албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх, тэдний нийгмийн асуудлыг шийдвэрлэх ийм сайн хуулийн төсөл орж ирж байгаа гэх баяртай байна. Тийм учраас тодорхой яг ямар нэмэгдлүүд, ямар нийгмийн асуудал сайжирсан зүйл одоо жишээ нь манай Хүнд аймгийн төвдөр байдаг тэр албан хаагчдаар гарах юм бэ? Энэ дээр тодорхой хариулт авъя. Хоёрдугаарт нь загжав дараа танлуу би нэг албан бичгэсэн. Хүнд аймгийн булган сум бол маш том сум. Хүн ам олонтой, дээрээс нь баруун гурван сум дээр бас олон хүмүүс янз янзын одоо асуудал толбогддог. Тэгэд энэ хүмүүсийн үйлчлэгийг маш хурдан шуурхаа авах, дээрээс нь төрийн үйлчлэгийг хурдан хөрөх үүднээс энэ салбарыг байгуулах, хилтэс байгуулах тийм одоо албан бичгийг явуулсан байгаа. Энэ дээр ямар арга хэмжээ авч байгаа вэ гэдэг ийм асуулт байна.